Санжрал даунд биткойн хилцгээ. За юу цан гайс тэгэхээр биткойн өссөн би өмнөх бичлэгэн дээрээ та бүгдэд би эндээс ороод нэг амлахт эндээс ороод доошлоо гэж хэлсэн боловч ер нь бол буцаагаад дээш нэ correction явсан. Гэхдээ би нэг бол унна гэж бодож байгаа. Би стил ер нь бол trade hold-ийн миний 200 долларын ашиг маань байхгүй болоод одоо ер нь бол хасах 50 долларын алдагдлт орсон байна. 50 долларын алдагдлт байна. Гэхдээ 30 мянгаас дээшээ л гарахгүй бол ер нь нэлээ bearish байна. А хэрвээ 30-аас дээшээ гараад тэгээд ер нь бол за нэг 4 юм уу нэг өдрийн candle хаачих юм бол за ер нь бол бас л bullish болоо явчихна гэсэн үг. Тэгэхээр дараа нь бол ер нь бол нэлээ жоон long term investor-уд мөнгө оруулах боломжтой. Тэгэхээр ямар ч байсан бүгдээрээ одоо chart-удаа хараал байжлээ, pattern-ыг хараал байжлээ. 30-аас дээшээ гарах нь гарахгүй юу? Гарахгүй бол тэрлээс гарвал тэрлээс. Fuck yeah.